Чи харь гаригийн хүн үү? Тийм ээ. Би хүн төрөлхтний дэвшил ямар түвшинд байгааг судлахаар ирлээ. Янзтай. Би чамайг өөрсдийн удирдлагуудтай уулзуулах уу? Өөрсдийн юу гэнэ? Манай удирдлага захирагч. Юуг захирдаг юм? Бүгдийг захирдаг. Үгүй, та нар бүх зүйлээ нэг хүнээр захируулдаг гэсэн үг үү? Үгүй. Тэр зөвхөн засгийн газрыг захирдаг. Засгийн газар гэж юу юм? Засгийн газар бидэнд зориулж дүрэм журам баталдаг. Тэр бидэнд юуг хийж болох, юуг хийж болохгүйг хэлж өгдөг юм. Тэгвэл засгийн газар нь хамгийн ухаантай нь байх нь ээ. Тэр та нарт зориулж ухаалаг дүрэм журмыг баталдаг байх нь ээ. Ихэнхдээ, гэхдээ зарим нэг дүрэм журмууд ухаалаг бус байдаг. Тэгвэл та нар тэдгээр дүрэм журмуудыг үл тоомсорлодог уу? Үгүй, бид эдгээр дүрэм журмыг ухаалаг бус санал зөрчилдөж байсан ч дагах үүрэгтэй. Засгийн газар нь дагаж мөрдөөгүй нэгнийг шийтгэдэг. Тэгвэл та нар засгийн газрын боол нь байх нь ээ? Үгүй, огтхон ч тийм биш. Засгийн газар нь ард түмний төлөө ажилладаг. Тэр бидэнд үйлчилдэг. Бид удирддаг юм. Үгүй, тэр та нарт юу хийхийг чинь заадаг. Хийгээгүй тохиолдолд хүч хэрэглэн шийтгэдэг. Тэгсэн мөртлөө та нар удирддаг гэж үү? Тийм ээ. Гэхдээ заримдаа засгийн газар нь та нарын дургүй зүйлсийг хийдэг гэж үү? Тийм ээ. Засгийн.